За юу цаанда манайхан таад маань сайхан баярлцгаас нөө. Өнөөдөр таадтай бид Аватрийн адлын явдлын 2 дугаар бүлгийн сүүл хэсгийг ярьж өгөхөд бэлэн боллоо. Тийм болохоор таад маань бичлэгэн дээр лайк болон subscribe дарахыг мартаагүй үсттэй. Анг Соко Катара болон Тоф нарын адлын явдлыг үргэлжлүүлэн үцэцгээе. 1 минутын хугацаа чамд юу авчрах вэ? Энэ хугацаанд нэг киноны мэдрэмж авчирч чаднаа. 1 минут кино аппликейшн бол завгүй амьдрал зориулсан богино киноны шинэ үе юм. Ердөө 1 минутанд үйл явдалд нь автаж уйдах завгүй өнгөрнө. Хүссэн үедээ хүссэн төрлөө сонгоод ганц минутанд асар сонирхолтой шинэ түүхийг яриулаарай. Яг одоо Play Store болон App Store-оос 1 минут кино гэж хайгаад аппликейшнээ татаад үзээрэй. Яг одоо эхлүүл. Танд 1 минут хангалттай. 11-р анги. Энэхүү цувралын 11-р анги гэхэд Апаго болсон манай айдад цөглийг хөлөөрөө тулгаас ураа арга үлдсэнгүй. Юун түрүүнд манай айд бөөндөө Апагийн араас мөшгөх гэж үтсэн ч болсонгүй. Тэр үед анги бөөн уур болж Апаг алга болгосонд Тофиг буруутгаж гарахад Катара түүнийг өмөрөхөд ангийн ууранд дээд зэгтээ хүрч ганцаараа Апаг болохоор нисэн яваадгүй. Харин ангийг яваад өгсөн хойно Катара яаж хийж байгаад л Басин Сэ хотод хүрэн нар хэртэлтийн талаарх мэдээг хүргэх хэрэгтэй бусдаа хэллээ. Энэ зур Зуко авгаах хоёр ой дундуур явж байтал өнөө айхтар догшин хэр салааныхан манай хоёрыг отож угаад барьж авах гэж үзлээ. Гэсэн ч авгаах Айро тэдний хэрснүүдийг хөөж дууж чадсанаар Зуко авгаах Айро хоёр тэдэнд баригдлгүй аятайхан цугтаад гарчив. Энэ зур цөлд Катара Соко Тоф энэ хэд маань багхан усаа уусаар алхасаар явлаа. Тэгсэр сүлд нь усгүй болоход Соко ойролцоо байсан цөлийн кактусыг зүсэн дотор нь байсан шүүсийг момотой цугуутал хоёулаа согцсон мэт болонгуудаа балаарч өглөө. Ямар дэвтэй юм олоод уучдаг юм те. Нөгөө талд анг Апаг хайн элсэн манхнууд дээр ниссээр байсан ч ямар ч улмөр олоогүй тул уурандаа газрыг хүчтэй зохиход аврах том мөөг хэлбэртэй элс босвоо. Энэ зуурт Тофиг олох даалгавартай Шифи болон Ю багш хоёр манай эдийн өглөө ирсэн баян бүрдэд ирсэн байдаг ба Тофиг элсэн цөл рүү явсан болохыг мэдлээ. Тэр үед Зуко авгаах Айро хоёр ч гэсэн тэнд явж таарахад Шифу Ю багш хоёр Зуко авгаах Айро хоёрыг эрен зурулж байгаа бичгийг нь харснаар эхлээд тэднийг барьж авахар шийдэв. Ийхүү цөлд шүндүнд болоод байж байтал анг буцан ирлээ шүү. Энэ үеэр Катара багхан усаа хуваарлж байтал момо гарч ирээд нөгөө усыг нь элс рүү асгаад тайсан ч Катара ууршаас өмнө буцаан авч чадав. Нөгөө тал авгаах Айро баян бүрдийн бааранд нэгэн хөгшин хүнтэй пайшо тоглоом тоглож цагаан бадам лимхо эмэх нуус нийгэмлэгийн гишүүн гэдгээ хэлв. Тэгтэл яг энэ үед нь Шифу Ю багш хоёр ч одоо Зуко авгаах Айро хоёрыг барьж авах гээд оролдоход пайшо тоглож байсан өвөө манай хоёрыг цугтаалгаж өглөө шүү. Нөгөө талд цөлд шүндүнд олмогц Катара бусдыгаа сэрэн аяллаа үргэлжлүүлэхийг уриаллаа. Тэр үед анг дээгүүр нь нэг юм нисэж байхыг хартал зүгээр л үүл байж таардаг ба Катара үүлнээс ус цуглуулахыг хүсгэд анг дуртай дургу явж ирэв. Гэсэн ч анг ямар ч ус олоогүй бөгөөд Апаг олж чадахгүй байгаадаа хуурсан хэвэрлээ л. Ийхүү манай аяллаа үргэлжлүүлээд явж байтал Тоф газар байгаа нэг имийг өшгөлтөл тэр нь цөлд амьдардаг элсний шидэнгүүдийн хэрэгэлдэг зав байваа. Азуулж завин дээр луужин байдаг бөгөөд ашгүй хэрхэн цөлөөс гарах арга боллоо шүү. Энэ үеэр авгаах Айро нийгэмлэгийн хүмүүстэй холбоо тогтоож Бансин Сэ хот руу дөрвөсний дүрээр нэвтрэхээр боллоо. Тэр зурд анг элсний шидэнгүүдийн завийг агаарын шидээр өдөрдөн явсаар удалгүй цөлийн донд байдаг томоо чулуун дээр ирэв. Чулуун дээр ирсний дараа Тоф бөөн баяр болж бусд нь чулуун дотор байгаа агууг судалж үзэхээр дотгошоо оров. Энэ үеэр Соко Момо хоёр ашгүй кактусны шүүсний нөлөөнөөсөө гарсан байсан ч бас л хаширахгүй агуу дотор байсан зунгаарлцсан имийг амандаа хийгээд амсч үзүүл яах вэ? Бүдэггүй нэрэ. Тэгсэр удалгүй агуу дотроос бөөн авраг том шавжнууд нисэн гарч ирэхдээ давраад момог авч явах гээд үздэг нас. Тэгтэн анг би дахиж хэнийг ч алдаж явуулахгүй гэж хэлэн момог очиж аварваа. Удалгүй хадны дэргэд элсний шидэнгүүд ирэхэд Тоф тэдний хоолойг сонсмогцоо Апаг авч явсан хүмүүсийн нэг байгааг нь мэдлээ. Энэ талаар Тоф ангд хэлэхэд анг маш ихээр хэлгэнэж шидэнгүүдийн завийг нэг нэгээр устгасаар сүулдэ аватрын төлөвтөд орчвоо. Тэр үед Апаг авч явсан нөхөр Апаг маань зарангуудаа Бансин Си хот руу явуулсан талаараа ангд хэлж өршөөл ирлээ. Гэсэн ч энэ ангийг улам ихээр уурлуулж яг элсний шидэнгүүдийг хүүс тэмтрэх гэж байхад нь Катара ангийг тайвшруулж чадсанаар энэ удаагийн анги маань төгслөө. 12 дугаар анги. Ингээд 12 дугаар анги гэхэд манайд ашгүй элсэн цөлөөсөө гарч гол устай газар бараадаж байв. Энэ үеэрээ манайд хэрхэн Банси Сэ хот руу хүрэх замаа ярилцаж гарахад хамгийн ойрхон гарцсан могоон гарц хэмээх усан зам байгааг олж мэдлээ. Ингээд манайд Апаго усан тул могоон гарцаар дайрч гарах гэж байтал тэн дээр нь таам болон ин хэмээх хос ирж могоон замыг маш аюултай зам болохыг сануулan бүтэн сарны булан гих газраар аюулгүй Банси Сэ хот руу хүрч болно гэдгийг хэлв. Таны ихнэр ин жирэмсэн бөгөөд иний дүүтэй хамт гуруулаа мөн Банси Сэ хотыг зорин яваажээ. Ингээд дараагийн хэсгийг хэлэхэд манайд бөөндөө явсаар бүтэн сарны буланд ирэхэд тэнд нь Бансин Сэ хот руу орох гэсэн олон мянган дөрвөгчд цугласан байлаа. Энэ үеэр Бансин Сэ хот руу явах хөлгөн онгоцонд авгаах Айро, Зуко хоёр алидын суусан байдаг ба өмнө нь энд Бансин Сэг эзлэхээр очиж байснаа дурсав. Тэгсэн мөртлөө одоо болохоор дөрвж очиж байдаг.
хүний хувь тавилаа гэж сонирн байгаа юм шүү. Тэгтэл тэр онгоцон дээрээс нь Зукогоос өөр хэн явж исэн гэж нөгөө нэгдүгээр бүлэгт баахан гэмзэмгүй хүмүүсийг алангаа алдсан Жет болон эрх чөлөөний дайччүүдээ. За ингээд үүний араас Зуко хөлгийн хоолыг голох үед нь Жет Зуко төр хурж ирэн хөлгийн анхмудаас хамтдаа хоол хулгайлах санал тавихад Зуко түүний хүслийг нь зөвшөөрөв. За энэ хооронд Анг Ба Синсей хотод хүрэх дөрвөн тасалбар авах гэтэл худалдагч эмэгтэй нь муухай ажиллаад юм хийлаалгадгүй. Тэгэхээр нь Соко Ангийг аватар гэж хэлтэл нөгөөх нь би өдөр бүр 50 аватартай уулздаг гэж мэгээд бүр тоогчгүй үйл яах вэ? Учир нь нэрэл баахан нөхдүүд өөрсдөө худлаа аватар гэж хэлээд орох гэж үздэг юм байна л да. Тэр үед нь топ хурж ирснээр өөрийнхөө Бэйфонгийн гэр бүлийн паспортоо үзүүлэхэд худалдагч эмэгтэй шууд амтан болж Бэйфонгийн гэр бүлд үйлчлэхэд хизээд билэн гэж хэлээд дөрвөн тасалбар шуулдаг өв. За тэгж манайд боо юм болж тасалбараа авчаад баярлаад өжөтөл Соко дээр нэгэн харуул охин хурж ирснээр тасалбар паспорт хоёроо үзүүл гэснээр бараг барьж аваа зодонгаа алдваа. Гүэ тэгснээр нөгөө охин чинь сүулдэ Соког үнстэл Сокогийн анхны краш Суки байж тааруул яах вэ? Түүний дараа Суки манайдыг тасалбараар яах гэж байгаа юм бэ? Апа дээр суугаад очихгүй юм хэмээн асуугаад манайд ч апаг хулгаад алдснаа дуулглаа. За тэгж байтал тан эхнэртэйгээ хурж ирээд Бансинсей хот руу орох тасалбар бичүүгээр намтаа хулгаад алдсан талаараа хэлэхэд Анг тэдний өмнө судалдагч эмэгтэйгээс дахин тасалбар гооход үгүйгээд хавтуулдаггүй шүү. Тэнхүү эцэст манайд могон гарцаар дамжин Бансинсей хотод тааны гэр бүлийг хүргэж өгөхөр шийдэхэд Суки тэтэнтэй нэгдэв. Ингээд манайд бөөндөө могон гарцсан дээр иртэл тэнд нь итгэл найд руу орих энтер гэд бичсэн байдаг ч манайдад бол явхоос өр арга үлдээгүй шүү дээ. Тэнхүү манайд хад дамжин алхаад явж байтал галын улсын хөлөг онгоц гайтай юм шиг манайдыг олж харан галт бөмбөг харуулж эхлэвэ. Тэгэхэд нь Анг найзуудыгаа хамгаалан тэднийг цааш нь явуулж удалгүй орой болоход бөөндөө хоноглох газар боллоо. Орой болоход Соко Сукиг аюул орчихгүй гээд араас нь мөрдөж мөшгөөд зүгээр байлгасангүй. Энэ хооронд Зуко Жеттэй нийлж байгаад хөлөг онгоцны ахмадын тансаг хоол хүнсийг хулгайлаад явж байв. Орой болоход Анг Аппаг санан гүнэглэхэд Катараар нь түүнийг харагдлаа. Тэр зөөр Суки Соко дээр ирээд яагаад ингэтлэх халамжлаад хамгаалаад байгаа талаар нь асуухад Соко хэлж байгаа. Анхаарал тавьдаг хүнээ хамгаална гэдэг маш хэцүү. Намайг хойдуулд байхад нэг зүйл тохиолдсон. Би хайртай хүнийг хамгаалж чадаагүй. Надад дахиж тийм зүйл тохиолдохыг хүсэхгүй байна гэж хэлвэ. За тэгээд үүний араас манай хоёр яг үнсэлцэх гэж байтал Соко тэгж чадсангүй хөрхий. Энэ хооронд Зуко Жет хоёр хулгайсан хоолоо дөрвөсдөд нь тарааж өгөөд бөөн хүн амтнд буян болоо сууж. Тэгж байтал Жет ирэн Баасинсей хотод шинэ амьдрал эхлүүлмээр байгаагаа дуулахад аав хаяр ингэж байгаа юм. Хэрв хүсвэл хүн бүр өөрсдийн амьдралаа хүснээр өөрчилж чаддаг юм аа гэж хэллээ шүү. Маргааш өдөр нь болоход Анг Катара тэрэд могон гарцын усанд авцсан хэсэгт хурж ирэв. Түүний дараа Анг Катара хоёр нийлж байгаад усан доогуур шидэ ашиглан алхаж байтал гэнэт аврах том далай мангас тэдэн дээр хурж ирүүлээ яах вэ? Яа. Тэгэхэд нь Тоф бүх хүмүүсийг эргээд газар дээр гаргаж Катара мангасыг хөлдөөж мөлдөөгөөд аль болох сатааруулах гэж үзлээ. Гэтэл тэр үеэр Тофоос бусдын цугтаагаад явхад Соко Тофт хоолоогоор замыг нь заах гэж үзлээ. Тэгтэл удалгүй нөгөө мангас чинь гарч ирээд Тофыг ус руу унахад Суки ус руу явж орон Тофыг аварлаа. Тэгтэл энэ үед Тоф өөрийг нь Соко өрөөд аварсан гэж бодоод хазар дээр нь үнсчдэг ба арай Тоф маань хурган Соко крашлаад яваад идэм биш үсттэй. Ийхүү манайд иргэн газар дээр гарч ирэхэд Баасинсей хотыг хүрээсэн аврах том хан үзэгдэж эхлэв. Тэгтэл энэ тааны эхнэр ин гинт өвдөж төрөх болоход Катара хүүхдийг нь их барьж авахар боллоо шүү. Тэгсээр удалгүй Катарач хүүхдийг амжилттай их барин авч тааны гэр бүл охинтой боллоо. Үүний дараа Анг тааны нэлх охиныг харамгцаа сэтгэл нь хөдөлж өөрт нь дахин итгэл найдвар төрсөн талаараа бусдаа хэлв. Тиймээс манайд аюулгүй Бансинсей хотод ирмэгц Суки буцан Кёшогийн дайчид руугаа буцах хэрэгтэй хэлэхэд Соко түүнийг шууд үнсэн салах ёс хийлээ шүү. Эцэст нь манайд Бансинсей хотын хан хэрэмдэр тулан ирэхэд Анг тэднээс галын улсын аврах том өрөм ханын хот руу ойртон ирж байгааг анзаарч хардаг ба ахаад л нэг сааттай нүур тулгандаа. За ингээд үүний араас цуурлын 13 дугаар анги эхлэхэд галын улсын авраг том өрөм хизээш нэвтршгүй гэдэг Баасинсей хотын гадна талын хэрмийг өрөмтгөр урагшилж байв. Өрмийн үйл ажиллагааг Азуула найз нартайгаа хараа сууж байдаг ба ажиллагааг өдөрдөж буй галын улсын дайны сайд Чин өрмийг хинч нэвтэлж чадахгүй хэмээн Азуулаад айлтгав. Нөгөө талд Анг Катара Соко Топ 3 дээр очсны дараа өрмийн талаар дуулахад Топ хэрмийн хамгийн дээд хэсэг рүү газрын шидэ ашиглан найзуудыгаа хүргэв. Үүний дараа Анг өөрийгөө аватар хэмээн танилцуулж хэрмийн хамгаалалтыг өдөрдөж буй газрын улсын генерал Сүнтэй уулзлаа. Энэ үеэр Анг өрмийн талаар генерал сануулсан туслахыг хүссэн ч генерал Сүн бид нарт та нарын тусламж хэрэггүй. Би бүгдийг хяналтандаа ойлгож байгаа. Галын улс энэ ханыг нэвтэлж чадахгүй. Тэд өмнө олон удаа оролдож байсан ч хизээж амжилтанд хүрч байгаагүй гэж мэгээд Ангийн хэлснийг тоосонгүй. Генерал Сүн өрмийг зогсоохоор өөрийн тусгай зэргүүдийг илгээсэн бөгөөд тэд байхад алдахгүй гэж бодсон ажээ. Гэтэл тэр зуур генерал Сүний тусгай зэргүүд өрмийг зогсоохоор үзэж байтал гинт Тайли болон Мэй
Тэдэн рүү дайрахдаа Тайли цэргүүдийн чи урсгалыг зогсоож хөдөлж чадхааргүй болгоёчваа. Үүний дараа генерал Сүн аргаа орж ангийн тусламжийг хүснээр Аватарын баг өрмийг зогсоох ажиллагаа эхлүүлэхээр боллоо. Энэ зүрт Зуко болон Авгах Айро хоёр эцэст нэг Ба Синсей хот руу орох зогсоод хурж ирэхэд Жет Зуког багтаа хэлсүүлж авах хүсэлтэй байгаагаа нөгөөдөлдөө хэлээ зогсож байлаа. Харин хотын ирмэн дээр Катара өнөө айхтар тусгай салааны цэргүүдийн чигийн урсгалыг нь буцаан сэргээж Тайлигийн дайралтанд өртсөн болохыг нь олж мэдэв. Тэр үед Соко хэлж байгаа. Тийм ээ, хэдүүлээ ч гэсэн өрмийг тэг зогсоох хэрэгтэй байна. Бид өрмөн дотор явж орон эмзэг цэгийг нь олоод устгаж болно хэмээн хэлв. Дараагийн хэсгийг эхлэхэд манайд газар дээр буусны дараа өрмийн яг доороос нэвтлэн оров. Өрөм дотор нэвтрэн орсны дараа Соко өрмийн инженерүүдийн нэгээс өрмийн зураг төслийг хулгайлж өрмийн гол сур багнуудын байршлыг мэдэж авлаа. Тэр оронд Авгах Айро Зуко хоёр Ба Синсей хот руу явх унаага хүлээгээс сууж байтал Жет хурч ирэн Зукод албан ёсоор өөрийн багтаа хэлсэх саналыг тавив. Тэгтэн Зуко Жетийн хүмүүстэй нэгдэх хүсэлгүй байгааг дуулахад Жет галын шидээрээ цайгаа халаан ууж буй Айро ахыг харснаар Зуко Айро ах хоёрыг шууд сэжиглэж гарлаа шүү. Яагаад ийм гиний юм хийж байгаа юм бэ Авгах Айро минь. Энэ үеэр Анг Катара хоёр нийлж байгаа усны шидээр өрмийн гол төмөр багныг зүсэх гэсэн ч маш их цаг авч байсан тул өрөм хотын ханд хүрэхээс өмнө ягаад ч амжихааргүй вэ? Тийм болохоор Анг Сокод хэлж байгаа. Тоф надаа сургахдаа нэг цохилтоор бүх энергид ажиллах хэрэггүй. Хурдан овсгоотой байхад л хангалттай гэж хэлсэн. Гэхэд Сокогийн толгой дахин санаа төрлөө. Сокогийн хэлснээр Анг Катара хоёр бүх тулгуур багнуудыг зүсэх шаардлагагүй бөгөөд бүх багныг багхан зүсний дараагаар хүчтэй цохилтог нь нурааж хайхаар болов. Энэ хооронд Азуула инженерүүдийн нэг нь зураг төслөө алдсан талаар сонсмогцоо манай эдийн байгаа газар руу яарвчлан хөдөлвөө. Тэгсээр удалгүй Азуула найзуудтайгаа Анг Соко Катара 3 дээр ирсний дараа Азуула Ангийг хөөдөг бол Мэй Тайли 2 Катара Соко 2-ийн араас хөөцөлдөж гарлаа. Дараагийн хэсгийг эхлэхэд Анг өрмийн дээталд гарч ирэн хүчтэй цохилт өгөхөөр бэлтгэж байх зур Соко Катара 2 өрмийн усыг гадагшлуулах хоолоогоор гармагцаа хоолон усыг боож өрөм дотор ачаал өгч эхэллээ. Ингээд ангийн нөхцөлд эхлэхэд Анг өрмийн дээрээс яг цохилт хийх гэж байтал Азуула гарч ирэн түүнийг зогсоох гэж үзвэ. Гэсэн ч Анг Азуулагийн тоглооноос бултаж өрмийн дээр хам хүчээр цохилт өгөхөд өрөм шууд дэвтэрч хотын гадна талыг өрөмдөн орсон ч тэр чигээрээ зогсчихв. Ингэж манай дөрөв өрмийг амжилттай зогсоодог бөгөөд эцэст нэг юм Ба Синсей хот руу явн орохоор боллоо. 14 дугаар анги. Үүний араас цуурлын дараагийн ангийг эхлэхэд манай дөрөв хот руу орох тэргэнд суун баяртай байсан ч Тофийн хувьд баг зэрэг дургув. Учир нь Тоф том хотын амьдрал дуртай биш бөгөөд байнга л дүрм журм зарагдаж байдгийг нөгөөдөлдөө хэллээ. Ингээд манай дөрөв Ба Синсей хотын буудлын дээр хурж ирэхэд тэднийг Жо Ди хэмээх эмэгтэй охтон авч Ба Синсей хотыг танилцуулж эхлэв. Тэр үед Соко газрын хаантай уулзаж галын улсын эсрэг ашиглаж болох талаар мэдээлэлээ дамжуулах хүсэлтэй байгаагаа дуулахад Жо Ди яаж игээд л ярианы сэдвийг өөр тийш нь чиглүүлээд байвал яах вэ? Ингээд Жо Ди хотыг манай дөрөв танилцуулах үеэр манай хэд маань Ба Синсей хотод баян ядуугийн ялгаа ямар их байдгийг харан баг зэрэг сэтгэл нь өвдлөө хөрхий. Үүний дараа Жо Ди манай эдийг хотын дээд хэсэгт байрладаг байранд хүргэж өглөө. Галын улсын өрмөг зогсоосны дараагаар тэдэнд шагнал болгож энэ байрыг өгсөн бөгөөд араас нь Жо Ди газрын хаантай уулзахад дор хаяж нэг сар хүлээх шаардлагатайг манай хэдэд дуулгав. Дараагийн хэсэг эхлэхэд манай хэд Апаг хайх ажилдаа ороход Жо Ди тэднээс алхамч холдоогүй бөгөөд манай хэдийн уулзж байгаа хүмүүсийг харцаараа удирдах байвал яах вэ? Дээрээс нь Ба Синсей хотод хинч дайны талаар ярьдгүй ба дайны талаар дуртгал юм бол шоронд орох аюултай ажээ. Тэгсээр өдрийн тал болоход манай дөрөв ямар ч хэрэгтэй мэдээлэл олж аваагүйдээ бухимдаж Жуудыг байхгүйгээр хажуу хурж дээр очиж баг саг зүйл асууж гарав. Тэгтэн нөгөө хөрш нь хэлж байгаа. Та нар юу ч болж байсан хамаагүй Дайлигээс хол угаарай гэж онцлон цагиж хэллээ. Тэр Дайли гэдэг нь одоо юу юм бол тоо? Ийхүү орой болоход нөгөө Жет чинь Авгах Айра Зуко хоёрын шинээр орсон байрныхын дэргэд алсаас ажиглаад байж идэг ба галын шидэ ашиглагыг нь хүлээгээс сууж ив. Маргааш өдөр нь болоход Анг тэр хэд газрын хаан өөрийнхөө хайртай тэжээвэр багва зориулан хүлэн авалт зохион байгуулах гэж мэдэнгүүтээ үгээр дамжуулан газрын хаантай уулзахар шийдэв. Тэгэхдээ Тоф Катара хоёр хүлэн авалтан зориулж тун дэгжин хувцалж муслангуудаа Анг Соко хоёртой хамт орохгүй гэд голоод ивэл яах вэ? Энэ хооронд Жет Авгах Айра Зуко хоёрыг шинээр ажилд орсон цайны газарт хурж ирэнгүүтээ Айра ахыг галын шидэн гэж орилж чарлаад бөө юм боллоо. Тэгэхээр Зукоч одоо Жеттэй шууд нүр тулахаар болж энэ хоёр гудамжинд нэгийгээ үдэлцэн нэхий дээлээ уралцаж гарваа. За ингээд нөгөө талд Тоф Катара хоёр хүлэн авалтанд болж байгаа газар ирэнгүүтээ Бэйфонгийн паспортоор нэвтрэх гэтэл харуулт эднийг оруулсангүй. Тэгж байтал газрын хаанд улсын соёлын сайд Лонфен гэх хүн ирсний дараа манай хоёрыг дотогш оруулж өгдөг бөгөөд оруулсныхаа дараа Катара Тоф хоёрыг салахгүй дагаад яваад ивэл яах вэ? Удалгүй Анг Соко хоёр ч гэсэн ордон руу нэвтэрч ороод явж байхад Соко гэж нэг юм салгалаад Ангтай мөргөлтөд Анг барьж явсан ундаага хүн амтан дээр асгаад өөрийгөө аватар гэдгийг мэдэгдүүлээ хайчихв. Бүр үнэн бүтлгүүнаас. Түүний дараа газрын хаан хүлэн авалтан дээр хурж ирэхэд Анг түнтэй уулзах гээд гүйсэн ч түрүүний Лонфен гэх хэрхэм гарч ирэнгүүтээ хүмүүстэйгээ Ангийг бүсдээд авч байгаа. Нөгөө талд Жетиг Зукотод тулдаж байх зур Дайлигийн хүмүүс хурж ирэнгүүтээ баримтлал аваа явлаа шүү. Ингээд ангийн төгсгөл ойртоход нөгөө Лонфен хэмээх хэрхэм хурж ирэн манай хэдэд сануулгаагүй. Лонфен бол газрын улсын нууц цагдаагийн алба болох Дайлиг удирддаг ба яг үүндээ бол газрын улсыг хөшигний цаанаас удирдах байдаг нууц ноёнтын юм байна л та. Лонфен хотод дайны талаар ярихыг хоригдсан бөгөөд Дайлигээрээ дамжуулан дайны талаар ярьсан
гэсэн хэмбгаагч барьж аван хордог аж. Тийм болохоор Long Fan манайд хэлж байгаа юм. Одооноос эхлэн Дайлигийн хүмүүс та нарыг цаг үргэлж ажиглана. Хэрв та нар дайны талаар хэн нэгэн хүнд хэлэх юм бол хотоос хөөгдөнө. Би чамайг нөгөө сарлага хайж яваагч нь ойлгож байна. Гэхдээ чи сарлага олж чадахгүй эндээс явчихвал туйлын харамсалтай хэрэг болохгүй гэж үү? Гэд баг хурган сүрдүүлж гарлаа. Түүний дараа Long Fan Judy-г дуудан оруулж иртэл тэр нь манай нөгөө ихний Judy биш, адилхан нэртэй шал өөр хүн байвал яах вэ? Харин JT-д болохоор Дайлигийн хүмүүс баригдсан дараагаар тархиа угаалгаж дайны талаар мартдаг бөгөөд их айхтар л ирэх мэтэлтэй хүмүүс байна да базар байна гэж цаана. Ийхүү зурлын 15 дугаар анги эхлэхэд Ban Sensei хотод өдөр хоногийн өнгөрүүлж буй Ang Soko Top Katara эдийн маань жижиг төгөөд гарч эхлэв. Ингээд хамгийн түрүүнд та эдтэй Top Katara 2-ын түүхийг ярьж өгье. Katara Top 2-ын түүх манай эдийн амьдардаг дээд тойрогдох тансаг байранд үйл явдал эхлэвэ. Өглөө болоход манай эд сайхан босоод нүүр гараа угааж байхад Top ганцаараа унцаар байла. Удалгүй Katara Top-ыг очин сэрээтэл ус мөс нь бүр ардзааж дэлбэрсэн хүн амар сэрээтэй юм байгаа юм чинь. Тэгэхээр н Katara Top-ыг дагуулan явж амьдралд нь анх удаа гоо сайхны салонд оруулахаар болов. Ингээд манай хоёр салонд ортол хитэн ажилчид нь Top-ыг цэвэрлэх гэж бөөн алаан босоор эцэст нь сайхан шавар баан энтер твтүүлээд саавн маамд хүртэл суулгалаа. Тиймхүү салоноос гарахдаа Top Katara 2 сайхан нүүр амаа будуулчаад явж байтал замаар нь явж исэн 3 охин Top-ийн нүрний будгийг шоолж гарваа. Энэ үед Top-ийн сэтгэл баг зэрэг шархалахад Katara түүнийг харагдаж Top ч одоо явхоос өмнө өнөө 3 далжисэн охтуудыг голын ус руу унгааж араас нь Katara тэднийг урсгаад явуулчихв. Гэртээ буцан харж явах замдаа Top Katarад согор уучраас гадаа төрхөндөө анхаарах шаардлага байдаггүйч саяын охтуудын хэлсэн үг нь зүрхэнд нь орсон гэдгийг хэлв. Тэгэхэд нь Katara Top-ийн өөртөө итгэлтэй хүчрхэг занганд биширдгээ хэлж үнэхээр хөөрхөн үзэсгэлэнтэй гэж боддгоо түн дуулгалаа шүү. За ингээд Katara Top 2-ын түүх өндөрлөг энэсэх. Дараагийн түүх бол манай авгаах Айрогийн түүх гэжээ. Нэгэн өдөр авгаах Айра зугаалаад явхаар жаалжуул юм худалдан авбаа. Ийхүү Айра ах зорж буй газар руугаа явх замдаа үйж буй жаахан хүүхдэд дуудуулан өгч харгадан араас нь гадаа тоглож байхдаа айлын цонх хагалж хайсан хүүхдүүдтэй тааралдав. Энэ үеэр хүүхдүүд зүгтах гэхэд нь Айра ах буруу зүйл хийсэн бол хэрэгэ хүлээж явах хэрэгтэй гэж загтагч нөгөө айлынх нь хүн амар том биетэй ууртай нөхөр байсан тул хүүхдүүд нь цуг зүгтав. Тийхүү боо юм бол зүгтаачаад байж байтал Айра ахыг годомжинд нэг нөхөр дээрэмдэх гэж оролдоход Айра ах түүнд зөвлөгөө өгч сайн бариач болох ирээдүйтэйг нь хэлж сайхан урам өгөөд явуулсан байвал яах вэ? Эцэст нь авгаах Айро явсаар нэгэн модтой толгой дээр ирээд өөрийн өөд болсон хүү Луу Тэнийхээ зургийг гарган тавьж хүч өргөн төрсөн өдрийн дуудуулж өглөө. Өнөөдөр бүрлээч хүү Луу Тэнийхийн төрсөн өдөр юм байна л та. Айро ахын хүүн Ban Sensei хотын бүсэлтийн үеэр хүн шархтан өөд болсон бөгөөд түүний өхөл Айро ахад маш хүн дээр тусаж амьдралаа өөрчлөх эхлэлийг тавьсан ажээ. Тиймхүү үүний дараагийн хэсгийг эхлэхэд бид Ангийн түүхийг үзэж эхлэв. Нэгэн өдөр Анг Апаг хаан явсаар Ban Sensei хотын амьтны үрээлэн дээр хурж ирэхэд бүх амьтад нь маш давчуу торон дөлсөж өгөх дээрээ тулцсан байж байлаа. Учир нь амьтны үрээлэнд хүн ирэхэ байсан тул сүүлдээ амьтдынхаа хоол тэжээлийг ч авч өгөх мөнгөгүй болсон байв. Тэгэхээр н Анг амьтдыг арай илүү чөлөөтэй байх газар руу хүрээлэнг нь нүүлэхээр шидэж тэднийг дагуулan Ban Sensei хотын гадна хананд очихоор шийдэв. Гэсэн ч тэр олон амьтдыг маллаж явах нь Ангд хэцүү байсан бөгөөд амьтдууд ч одоо замдаа баахан юм сүтгэж хүн амьтан руу дайраад даалж өглөө. Тэгж нэг юм боо юм болсоор эцэст нь амьтад бүгд гадна хан дотор гарч ирэхэд Анг тэдэнд шинэ амьтны үрээлэн барьж өгснөөр хүүхдүүд ч буцан ирж амьтад буцан хоол тэжээл олох боломжтой болов. Ийхүү Ангийн түүхийн араас Сокогийн түүх гарч эхэллээ. Ban Sensei хотод ирсний дараагаар Соко их уйдах болж нэг өдөр гудамжаар сайхан ялаа алаад явж байлаа. Үгүй мөн. Тэгтэл бодлого манай он санамсаргүйгээр хайку шүлгүүдийн дугууланд руу явж орсноо багштай нь хурган хайку шүлгээр дис хилцээд эхлүүл яах вэ? Тэгсэр Соко сүлд нь нэг мөр илүү хэлэхэд хамгаалагч нарт нь хөөгдөн гадагшаа шидэгдлээ хөө. Ер нь тэгээд дандаа энтер хэрэгт орооцолтод явах юм да энэ нөхөр. Ийхүү Сокогийн түүхийн араас бид Зукогийн түүхийг үзэж эхлэв. Аав гахтайгаа хамт цуг цайны газар ажиллаж ирснээс хойш Жингих охин Зуког өдөр болгон ирээд ажиглах болсон байваа. Эхэндээ Зуко Жинийг тагнуул гэж боддогч яг үнэндээ Зуког мэн крашлаад байсан юм байна л да. Тэгж байтал Жин өөрөө Зуко дээр хурч ирэн түүнийг болзоон дөрж гардаг бөгөөд аав гахынхаа шахаагаар дуртай дургу явахаар болж байгаа маа. Болзоон дээрээ Зуко Жинтэй олигтой юм ярьж чадлагүй баахан банталтын байдалтай байсаар сүүлд нь Жинтэй цуг ойролцоо усан өргөлөөр дээр очив. Тэгтэн Жин хэлж байгаа. Энэ газар уг нь гэрэлтэй байхтай их гоё юм аа гэж хэлэхэд Зуко Жиний нүдийг тагдуулж байгаа түүнд зориулж бүх дэнлүүг нь галын шидээрээ асааж өгөв. Ийхүү болзооны төгсгөлд Жин Зуког үнсэн ч Зуко Жинийг шууд бологлонгуудаа гэртээ ирчихв. Гэсэн ч Зуко ахта болзоо их гоё байсан гэж хэлдэг ба үнийг сонссон Айро ах ч одоо дүгийнхээ өмнөөс туйлын ихэр баяртай байлаа. Ийхүү Зукогийн түүхийн араас бид Момогийн түүхийг үзэж эхлэв. Нэгэн шөнө Момо Апатай цуг тоор идэж байна гэж зүүдлэн сэрэхдээ Сокогийн цүнхэн дотроос Апагийн ноосыг олвоо. Түүний дараа Момо Апаг Ban Sensei хотод хайж эхэлдэг ба тэгж байх замдаа баахан зэрлэг муурнуудад бүр алуулан галтлаа шүү. Тэгсээр Момо муурнуудаа цугтаж явж байхдаа гудамжинд байсан сарвчингуудтай цуг баахан үзүүлбэр үзүүлж байснаа сүүлдээ махны худалдаачд баригдчихваа. Ингээд Момо маань одоо хуушурж явлаа та гэсэн чинь торноосоо мултран гарч араас нь нөгөө муурнуудаа ч гэсэн суллан явууллаа.
Түүний дараа нөгөө зэрлэг мөрнүүд чинь Апагийн ноосны үнрээр мушгин Момог Апагийн үлдээсэн мөрөн дээр авчирч өгөв. Ийхүү манай эдийн Басинси хоттой амьдралын түүх дуустдаг ба дараагийн анги дээр арай Апаг олчих биш үсттэй. Ийхүү үний араас цуурлын 16 дугаар анги эхлэхэд бид Апагийн түүхийг үзэж эхлэв. Ванши Тонгийн номын сан живж байх үеэр элсний шиддэнгүүд хурцэрийн Апаг барин авч явсны дараагаар нэлээд хол газар очиж дээр нь байсан ачаа усгийг ухаж үзвэ. Гэсэн ч манай эдийн юм дотроос үн төрөх зүйл олсонгүй. Үүний дараагаар нөхдүүд Апаг цөлийн худалдаач зарж яг ачигдах гэж байтал ангийн үлээсэн сарлагны шүглийг сонсонгуудаа хөөрхий нисэх гэж ордлоо. Тэгтэл өнөө худалдаачид Апа руу унтуулдаг сумтаг эмтэй сум харавснаар Апа нисч чадалгүй газар хоцорлоо хөөрхий. Тэгсээр Апа эргэн сэрхэд нөхдүүд Апаг маань галын улсын циркэд зарцсан байвал яах вэ? Ийхүү галын улсын циркэд ирсний дараагаар амтны сургагч нь Апаг янз бүрээр зоож дуулууртаа болох гэж үзэж гарлаа. Гэсэн ч нисдэг сарлагнууд байглаасаа агаарын шид хэрэглэх чадвартай байдаг тул Апа агаарын шидээ ашиглаж байгаад сургагчийн хоол энтрийг сайхан хулгайлаад идчихлээ шүү. Тэгтэл үүнээс болж Апаг өнөө сургагч нь бүр илүү их зовоож өөрийнхөө иргэшээлтэй байх гэж үзэж гарваа. Ингээд дараагийн хэсэг эхлэхэд Апа торон дотроо өсөөд ижэтэл галын улсын нэг хүү Апа дээр ирэн ойролцоосон тэжээлийг нь торон дотор оруулж өчөөд явлаа. Удалгүй циркийн сурагч ирэхдээ Апаг эхний тоглолтын дээр гарахаар шийдэж галц цагирган дундуур нисгэж эхлэвэ. Гэсэн ч Апа нисж явах явцдаа шууд цагиргануудыг хэмх хөшөглөж аянгуудаа циркээс цухтаагаад нисчүүл яав. Ийхүү Апа буцан газрын улсын зөвлөдөх Ванши Тонгийн номын санд иртэл номын санч тэр ангч байсангүй. Удалгүй Апа манай эдийн очисон цөлийн дунд байдаг нөгөө том чулуун дээр явн очиход ахиад л баахан шавжнуудад хөөгдөд алуулан гаалтваа. Тэгсээр шөнө болоход Апа ниссээр нэгэн сарвчанд орж унтахдаа анхтай танилцж байсан үе зүудлв. Апаг төлөө байхад нь анх сонгон авч сарлагаа болгосон ба агаарын шиддэнгүүдийн хувьд нислэг сарлаг нь амьдралынх нь анд нөхөр байдаг гэжээ. Тэгж байтал шүн дунд сарвчны эзэн орж ирмэгцээ Апаг маань мангас байна гэд гал барин хөөж тухад Апа галаас айсандаа дээш нисэн алга болов. Тэр шүн авгаа хаяра Апаг хөлөг дээр нь нисэн явахыг харсан ба Зуккод мэддүүлэхгүй тулд энэ талаар тас нуусан байжээ. Ийхүү Апа ахын ниссээр ой дунд очиод унтах гэж байтал баахан зэрлэг гахаануудын дайралтанд өртөд дахиад л баахан зодууш нүдүүллээ хөөрхий. Тэгсээр өглөө болоход Сүки Койшигийн дайчтайгаа цуг явж байхдаа Апаг олж шархыг нэмчилж гав гинжийг нь тайлж өглөө. Гэтэл удалгүй Азуула найзуудтайгаа хурж ирэхэд Сүки дайчтайгаа цуг тэдэндээ тулдаж Апач Азуулад баригдалгүй цугтаж чадлаа. Түүний дараа Апа ниссээр эргэн өвнүүдийн агаарын шидний сүм дээр гэртээ хурж ирэхэд Патик их нэртэй гүүрүү бэлтгэл хийж сухыг олов. Эхэнтэй Апа Патик гүүрийг анг гэж бодсон ч үгүй байлаа хөөрхий. Удалгүй Апа унтаад өгөхөд Патик гүүрүү Апаг их зовлон зүдгүүрийг туулсан ч дотоо сэтгэл нь харьяар дүүрэн байна гэж хэлв. Ингээд ангийн төгсгөл болоход Патик гүүрүү ангтай уулзмаар байгаагаа загтал дээр өвчин Апагийн эврэнд үлгэж ангийн хаанугаа газрыг нь зааж өг. Түүний дараа Апа шууд л Бансинси хот руу нисэн очиж ангийг хайн эхлэхэд Дайлигийн босс Лонгфен Апаг барин авч хорсон байвал яах вэ? Яасан зүүн гар байна нэрээ. Ингээд үүний дараагийн эхлэхэд манай хэд Дайлигээс айхгүйгээр Апаг хайж эхлэхэр шийдсэн байлаа. Ингэхдээ Сокко Апаг хайж буй зураг тууцсан ихтэй Апаг зурна гэж зүгээр алж ивэл яах вэ? Тэгсээр удалгүй анг хэвлийн газар зуруулсан зураг тууцаа барин очиж үзүүлээд Бансинси хотын дээгүүр нисэж тарааж эхлэв. Энэ зур авгаах Аярагийн цайч хот даяараа алдарсаар сүултээ нэг баян нөхөр Аяра ах дээр ирэн өөрийн гэсэн цайны газрыг нээж өгөх санал тавив. Тэр үед нь одоогийн цайны газрын эзэн авгаах Аяраг байдаг чадлаар үлдээх гэж үтсэн ч нөгөө баян гар нь амар их мөнгө бас дээд төрөгт байшин машин амлахад Аяра ах зөвшөөрлөө. Тэгж байтал Зукко ангийн тарааж буй зураг тууцыг олонгуудаа Аватар Басинси хотод байгааг мэдэж ав. Арай барьж авна гэж тэнэгдэх юм биш үсттэй өө. Үүний дараа анги гэртээ ирчээд байж байтал манай хуучин Жуди хүрээд ирүүл яах вэ? Тэр үеэр манай хэд Жудигаас таныг Дайли бариад аваад явсан биз дээ гэж асуухад нөгөөт нь "Оо үгүй ээ, би зүгээр л Лаогай нууранд амарч байгаад ирсэн" гэж мэгээд юу ч болсныг санахгүй байлаа хөрхий. Араас нь Жуди ангид ийм зар тарааж болохгүй гэж сануулхад анги бөөн уруулаад "Бид нар та нарын тэр новшин дүрм чинь ямар ч хамаа байхгүй" гэж хэлэн Жудиг хөөгд гаргачихв. Дараагийн хэсэг эхлэхэд Жуди энэ талаар Лонгфенд очиж хэлэхэд Лонгфен газрын хаан чамаг Лаогай нууранд өрсөн гэж хэлээд Жудиг шууд ховсонд оруулсан мэт болгоод хайчив. Энэ зур Аяраач шин цайны газраа нэрээ бодоо сууж байтал Зукко орж ирэн Аватар энд байгаа талаар ахтай хэлв. Тэгсээр ардаас нь ахаад л Аватарыг барьж авах нь миний хувь тавилан түүгээр өөрийнхөө алдсан бүхнийг буцааж авна гэдэг нөгөө л нэг тэнийг юм яриад эхэлдэг ба авгаах Аяра хэлж байгаа. Тэгвэл чи хувь тавилан гэж яг юу хэлээд байгаагаа сайн бод гэтүүдээ зөвлөв. Зуккоч нэрээ засрахгүй юм аа. Энэ зур хотын нөгөө талд манай хэд маань Апагийн зураг тууцыг наагаад явж байтал Жеттэй таарлаа. Жет Апаг хорж буй газрын талаар сонссон бөгөөд манай хэдэд Апаг буцаан олж авахт нь туслах хүсэлтэй байгаагаа хэлв. Хэдийгээр ихэнтэй Жетийн хэлсэн үгэнд нь Катара итгэдэггүйж Тоф хүний зүрхний цогцлын чичиргийг мэддэг тул Жетийг үнэн хэлж байгааг дуулгав. Ингээд манай хэд Жетийн заасан авралт дээр явж очиход Апаг аль хэдийн өөр газар руу аваад явсан байлаа. Тэр нь ядаж явахад бараг өмнөд туйл хүрэх замд байдаг газар учраас нэлээд урт замыг туулах хэрэгтэй боллоо доо гэж
Гүй тэгж байтал Жетийн найзууд нь гарч ирснээр Жетийг Дайлид баригдан явсан талаар нэхэд Жет өөрөө ч тэрийг санахгүй гэж таарлаа шүү. Эндээс манай хэд ч одоо Лонгфен зориуд өөрсдийг нь төрүүлэх гэсэн ийм зүйл хийлгэж байгааг ойлгож ав. Тиймгүй шөнө болоход Зуко нөгөө хөх бага өмсөнгүүтээ Дайлигийн ажилтныг барьцааж аван Аппагийн байршин талаар мэдэж авбаа. Харин Анг тэрэд болохоор Жетийг тарих угаалтаас нь гаргаж байгаад өөрийг нь усанд орох нууц байгууламжид авъйдсан гэдгийг нь эргэн сануулв. Тэр үед нь Соко Жодиг Лаогай нууранд амарч байгаад ирсэн гэж хэлснийг нь санан тийшээ ойж үзэхэр боллоо шүү. Маргааш өдөр манайд Лаогай нууранд ирэхэд нэрэл маш том хонгил нуурын доор байгааг Тоф хэллээ. Түүний дараа Тоф тийшээ орох хонгил нээж Дайлигийн нууц бааз дээр ирдэг ба Аппаг хорж буй өрөөг хайн яв. Удалгүй Аппагийн байгаа өрөөг хэн нэг нээтэл тэнд нь Анг биш Зуко биш таарав. Нөгөө талд манайд Лонгфений отолтонд ороход Лонгфен Жетэд нөгөө Лаогай нууртай өгөө хэлж Жетийг манай эдийн эсрэг тулдуулва. Ингээд ангийн төгсгөл ойртоход Зуко яг Аппаг аваад гарах гэж байтал авгаа хайраа гарч ирээд дүүдэд туслахын тулд ингэж хэллээ. Тэгэхээр хөгч өтгөр гэдэг чинь чи байсан юм уу? Чи аватарын сарлыг аваад дараа нь тэгээд юу хийх юмтэй? Шинэ байрандаа байлах уу? Чи хизээч хийх гэж өгүүлдлэх талаар боддгоо. Чи аватарыг хойд тул барьж авахдаа ч дараа нь яга бодлого өгөх шахсан. Энэ чиний хувь тавилан гэж юу? Эсвэл хэн нэгэн чамд энэ хувь тавилан шахаад байна уу? Зуко хүн тайчтаа би танаас гуйж байна. Та одоо өөрөөсөө хэн баймаар байгаагаа асуу. Юу хүсэж байгаагаа асуу гэж хэллээ. Энэхүү авгахынхаа үгийг сонссны дараа Зукогийн сэтгэл нь хоёрдож яахаа мэдхэ болон зогсов. Тэр зур Жет Анг руу зогсолтууд дайрсаар байдаг бөгөөд найзууд нь гарч ирэн түүнийг хэн гэдгийг эргэн санууллаа. Энэхүү удалгүй Лонгфен Жетээс Ангийг хөнөөхийг шаардагч Жет буцан сэргэж Сэлмэ Лонгфен руу шитгэд Лонгфен бултаж зөрөөд Жетийг хүн цохилтоор шархтуулв. Үүний араас Жет Анг тэр хэдийг Аппагийн араас явахыг хүсдэгч тэдний гармагц шархаа даалгүй амьсгал ураалаа. Дараагийн хэсгийг хэлэхэд манайд арай гэж Аппагийн хоригдож байсан өрөөнд очтол Зуко Аппаг алидийн аваа цугтаад гарсан байв. Тэгэхээр манайд иргэн газар дээр гартал Дайлигийн хүмүүс дайрч цугтах газаргүй болоод өчтөл Аппа тэдний араас нисэн хурч ирэн найзуудыг аварлаа. Тэгсээр хамгийн сүүлд нь Лонфе Аппа руу дайрах гэж үсгэд Аппа шууд хөлийг нь хазангуудаа Лонфенийг нуур руу чулуу шиг шидэ хийчваа. Болж мөзөлгий. Инхүү Анг Аппа хоёр иргэн уулзаж явх зуурд Зуко хонглоос Айро ахтайгаа хамт гарч ирэн хөгч өтгөрийн бага хайж амьдралынхаа хамгийн том сонголтын өмнө нүүр тулж ирлээ дээ. 18 дугаар анги. Инхүү Аппатай иргэн уулзсны дараагаар манайд шууд газрын хаантай тулан уулзахаар болон шууд дайрч орохоор шийдэв. Дараагийн хэсэгт манай дөрөв шууд хааны ордон руу явсан оронгуудаа жинхэнэ бужигнуулж газрын хааныг хайгаад буу юм боллоо. Тэгсээр удалгүйник газрын хаан дээр иртэл Лонфен Дайлигийн хүмүүстэй цуг байж идэг бөгөөд Анг тэр өдрөө шууд заагаад ингэж хэлж байгаа юм. Эрхэм дээдстэй. Энэ хүүхдүүд таныг хаан ширнээс унах гэж ирсэн гэд гүтгэж гарав. Тэр үед нь манайд хаанд өөрсдөө сайн санаа үрлэж ирсэн гэдгээ батлахын тулд зэвсгээ буулгатал Дайлигийн хүмүүс тэднийг бариад авлаа. Энэ үед нь Лонфен ам алдаад Ангийг аватар гэж хэлтэл газрын хаанч тэр аватар юм уу? Тэгвэл би түүнтэй уулзмаар байна гэдэг тэгв. За үүний дараа газрын хаан Ангийн үгийг сонсоход Анг түүнд Лонфений бүх бузар булааг нь илчиж Аппаг хулгайсан Жетийн тархийг угаасан болон дэлхий дахин сүүлийн 100 жилийн турш дайтаж үг хэллээ. Гэсэн ч Ангийн үгэнд газрын хаан үнэмшилгүй Дайлигийн хүмүүсээр баримтлуулаад цааш явуулах гэсэн ч Анг Лонгфений хөлн дээрх Аппагийн шүдний урмуудыг хаанд харуулснаар газрын хаан эцэст нь баг зэрэг үнэмшиж эхлэвэ. Тэгсэн ч энэ бүх зүйл хангалттай нотлохоо биш байсан тул манайд хааныг даавуулан Дайлигийн нууц барийг үзүүлэхээр авч явлаа. Тинхүү Тоф Лаогай нууран дээр ирээд нууц орчийг нь үзүүлэх гэсэн ч Дайли алидийн нотлох баримтаа устгасан байсан тул хаан тэдэнд итгэлгүй буцан явахар шийдлээ. Тэрэгт нь Анг хааныг Аппагийн нууран дээр суулган хотын гадна хэрэм рүү авч явсан галын усын өрмийг үзүүлв. Ингээд газрын хаан гадна хэрэм дээр ирмэгцээ үнэхээр дайн болж байгааг ойлгоход Лонфен ирэнгүүтээ худлаа үний юм ярих гэж үзлээ. Гэсэн ч хаан Лонфенд итгэхээ болж Дайлигийн хүмүүс түүнийг баримтлах тушаалыг өгснөөр Лонфенийг эцэст нь шоронд хийлгүүлв. Үүний дараа манай хэд ордонд буцан ирмэгцээ. Газрын хаанд энэ зун нар эртгэлээр дуулгаж хар нарны өдөр буюу галын улс руу товтлох төлөвлөгөөг танилцуулв. Тэгтэн хаан эхэндээ цэргүүдэд ажиллах тал дээр баг зэрэг эргэлзэж байсан ч сүүлд нь Сокогийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхээр зөвшөөрөн 100 дуусахаас өмнө галын улсыг буулган авахар боллоо. За тэгж байтал энэ үеэр нь генерал Хов хаанд бараалах үедээ Лонфений өрөөнд байсан манай хэдэд ирсэн цагтлыг буцаан өгөв. Лонфе муушаар чинь манай хэдэд ирсэн бүх цагааг нь өгөхгүй өөртөө хадгалж байсан байв яах вэ? Энэ дунд Ангд хандаж илгээсэн Патик гүрүүгийн цагтл болон Тофийн ээжээс Тофлоо илгээсэн цагтлууд явж байв. Үүн дээр нэмээд генерал Хов Катара Соко хоёрт аавынх нь хаана байгаа талаар дуулгаж хэлвэ. Ингээд ангийн төгсгөлд өгөхөд Ангийн баг одоо юу их талаараа ярилцаж эхлэв. Юун түрүүнд Анг Патик гүрүүтэй уулзахаар өмнөд агаарын шидэдний сүм рүү явахаар болдог бол Соко аавтайгаа уулзахаар явахаар боллоо. Харин Катара Тоф хоёр бол Бансинсэд үлдэж Катара газрын хаан туслахаар болов. Маргааш өглөө нь Анг аян замдаа гарахын өмнө Катарад сэтгэлээ ишлэх гэж байтал Соко орж ирээд алаад хийдэг наасан. Ястэ нэрээ. Үүнтэй зэрэгцээд газрын хаан дээр Койшигийн дайч дэрж буй мэдэг дуулахад Суки ирж байгааг мэдсэн Соко баярлаад хаантан Койшигийн дайчд бол маш чадварлаг итгэл даахууц дайчид гэж хэлснээр газрын хаан тэднийг хүнд итгэлтэйгээр ухтан авахар боллоо шүү.
Ийхүү Анг Соко хоёр яваад гисэн хойно Лонфен дээр Дайлигийн хүмүүс ирэнгүүтээ одоо хүртэл өөрт нь үнж байхад дуулгав. Үүнтэй зэрэгцээ Тоф ээжтэйг уулзах гэж очтол нөгөө Шифу болон Юу багш хоёр нь Тофыг барьж аван буцаагаад аав ээж рүү нөрөж өгөхөр болчихв. Тэгсээр Койшогийн дайжид газрын хаан дээр бараалахаар эртэл нь тэд Суки биш харин Азула, Мэй, Тайли 3 байдаг ба яаж манай эдийг цусгүй алах юм бол доо нэрэ. Ингээд 2 дугаар бүлгийн 19 дугаар анги эхлэхэд Бансинсэ хотын тансаг дэд тойрогдох шинэ гэртээ Авга Хайра Зуко хоёр нүүж ирвэ. 17 дугаар анги дээр Зуко аватарыг хөөхөө болохоор шийдсэний дараагаар шинэ хөв тавилангаар амьдрахаар шийдэж бид хэдий мэддэг Зукогоос шал өөр Зуко болсон байв. Нөгөө талд Анг Соког өмнөдийн усны овгийн дайчдын байрлаж буй газар буулгахад Соко энэ олон жилийн дараа эцэст нэг юм автагаа уулзлаа шүү. Тэр хооронд Бансинсэ хотод Азула, Мэй, Тайли 3 газрын хаанд мөргөж явах үеэр санамсаргүй ам алдаж Сокогийн хэрэгжүүлэхээр төлөвлөж хар нарны өдөр ажиллагаа хэлцдэг наасан. Харин Катарагийн хувьд газрын хааны 5 генералтай цуг дайралтын төлөвлөгөөг боловсруулаад сууж байдаг бөгөөд дуусны дараагаар хаанд үзүүлэхээр болов. Ингээд дараагийн хэсгийг эхлэхэд Анг Патик гүрүүтэй уулзахад гүрүү маань Ангд аватарын эзэмших ёстой нэг чухал эрдмийг зааж өгөх хүсэлтэй байгаагаа хэллээ. Анг 4 махбодыг эзэмших нь чухал гэсэн ч түүнээс дутхгүй нэг чухал зүйл нь өөрийн дотоод тэнцвэрийг сэргээх явдлажээ. Энэ зур газрын нөгөө талд Топ маань баригдсныхаа дараа гэрлэгөө явж байдаг бөгөөд төмөр савн дотор байгаа учраас газрын шидэ ашиглах боломжгүй болсон байв. Удалгүй орой олоход Патик гүрүү Ангд хэрхэн өөрийн бис доторх 7 чакраг нэг тал дээр туслахаар болжээ. Хэрв Анг бие доторх чакрагаа нээхгүй байгаад байвал аватарын хүчийг бүрэн эзэмшиж чадахгүй юм байна л та. Ингээд Патик гүрийн тусламжтайгаар Анг эхлээд айцаар хаагддаг газрын чакраг, дараа нь гэмшлэр хаагддаг усны чакраг нээв. Тэр зур Соко аавынхаа зохион бүтээсэн тэнгисийн минийг үзээд өвчөтөл галын усын 4 хүлэг онгоц ойртон ирж байдаг бөгөөд Сокоч аавтайгаа цуг тулдахаар боллоо. Энэ үеэр Авга Хайра, Зуко хоёр өөрсдийнхөө Жасмин луу нэртэй хэмээх цайны газраа нээж Авга Хайра өөрийнхөө насны мөрөөдлийг эцэст нэг юм биелүүлв. Дараагийн хэсэг эхлэхэд Анг газар усны араас ичгүүрээр хаагддаг галын чакра, уу гашуудлаар хаагддаг агаарын чакра, худал хуурмагаар хаагддаг дууны чакра, төөрөгдлөөр хаагддаг гэрлийн чакрага нээснээр ганцхан чакра л үлдэв. Тэр хооронд Топ маань өөрийнхөө хоригдож буй төмөр савн дотор байхдаа төмөр дотор байдаг өчүүхэн жижиг чулуунуудыг мэдэрч урд өмнө хэний чийж байгаагүй шидийг олж нээлээ. Энэ бол төмрийн шид байв. Катарагийн хувьд газрын хаанд өнөөх төлөвлөгөөгөө үзүүлэхээс өмнө цай ууй гэж явж байхдаа Айра ах болон Зуко хоёрын Жасмин луу хэмээх цайны газар яваад орчив. Тэр үеэрээ Катара Зуко Айра хоёрыг тэнд байхыг харангуйтаа цочирдож энэ талаар яаралтай газрын хаанд мэдтгэр яваад өг. Дараагийн хэсэг эхлэхэд Анг хамгийн сүүлийн буюу бодол санааны чакраг нээхэд бэлэн болсон байлаа. Энэ чакраг нээхийн тулд Анг дэлхийн ертөнцөөс тасарч хайртай хүмүүсээ ардаа үлдэх хэрэгтэй болдогч Анг маань Катара тайртай болохоор түүнийг орхиж чадахгүй байв. Тэр зур Катара хааны ордон руу яваад орохдоо Азула, Тайли, Мэй нарт баригчул яах вэ? Хамгийн амар нь Анг Катараг аюулд орсныг яг бод санааны чакрага нээх гэж байхдаа мэддэг ба Патик гүрүг болохгүй гэд байхад нь Катараг аврахын тулд чакрага нээж чадлагүй дундаас нь яваадаг. Үүнээс болоод Анг маань аватарын төлөвтөө хүсэн үедээ орж чадхааргүй боллоо хөрхий. Ийхүү ангийн төгсгөлд өгж ирэхэд Тоф төмрийн шидээрээ Шифу Юу багш хоёроос сухтаадаг бол Анг Соког тулаан дорхоос өмнө ирээд Катараг аюулд орсныг хэлэн дагуулж өг. Харин хааны ордонд шүн дунд болоход Азулаг Дайлагийн нөхдөд баривчиж авангуудаа Лонфентэй уулзуулан хааныг суудлаас нь буулгах хуйлдаа нэг сэрж гарлаа шүү. Харин энэ бүхэн болж байх зур Зуко ямар ч зүйл санаа зовхгүй өөрийн шинэ хөв тавилантайгаа тун ад жаргалтайгаар амьдарч байлаа. 20 дугаар анги. Ингээд 2 дугаар бүлгийн сүүлийн анги эхлэв. Соко Анг хоёр Бансинсэ хот руу буцан явах замдаа Тофтод тарлаж цугтаа яв. Харин Бансинсэ хотод Дайли Азулагийн бүрэн удирдлууд ор шилжиж газрын хааныг хаан ширнээс нь унахаар бэлтгээд байжв. Тэгх зураа Азула нэг сумаар хоёр туулаа буутахаар шидэж Зуко Авга хоёрыг газрын хаанд цайгаар үйлчлэх нэрийдлэр хааны ордонд дуудан ирүүлж барьж авахар боллоо шүү. Удалгүй Зуко Айра ах хоёр ямар ч сэжиг авалгүй ордонд очтол Азула гарч ирэхэд Авга хоёроо шууд луу шиг амнаасаа галаар төрөнгүүтаа цугтаагаад ивчв. Гэсэн ч Зуко Айра ахтайгаа зогтлгүй Азулатай нэг мөр учраа олно гэд үлдчихдэг наасан. Үүний дараа Зуко Азулатай ганцаараа тулдах гэж үтсэн ч Дайлигийн хүмүүс түүнийг баримтлан авч явснаар тулдах нь худлаа боллоо хөрхий. Дараагийн хэсэг эхлэхэд Анг, Соко, Тоф нар газрын хаан дээр хурч ирэн Катарагийн талаар асуухад газрын хаан түүнийг Койшигийн дайжтай цуг байгааг дуулгалаа. Гэсэн ч үнэндээ Азула Катараг хааны ордны дор байдаг болор агуу торьсон бөгөөд удалгүй түүн дээр Зуко хурч ирэв. Ийхүү манай гурав гэртээ иргэн ирчээд байж байтал Авга Хайра хурч ирээд манай эдээс Зуког аврахын тулд тусламж хүслээ. Хэдийгээр эхэндээ Соко Зуког аврахыг хүсэхгүй байсан ч Катара болон газар эзэн тусыг аврахын тулд хамтдаа ажиллахаас өөр аргагүй төрөв. Энэ хооронд Катара Зукотой хамт болор агуу хоригдож байх үеэрээ ээжигээ алдсанд Зуког буруутгаж гарав. Тэгтэн Зуко хэлж байгаа.
намайг уучлаарай Катара. Бид хоёрт ижил зүйл байдаг юм байна. Хэмээн өөрөө ч гэсэн ээжигээ алдсан талаараа Катарад хэлж байгаа юм. Дараагийн хэсэг эхлэхэд Анг, Айра ах хоёр Катара Зуко хоёрыг аврахаар явдаг бол Тоф, Соко хоёр газрын хаанд Азуулагийн санаархлыг мэдгэдэхээр яв. Анг Айра ахтай явж явах зураа Патик гүрүүдээр чакрага нэлгсэн талаар хэлж хүч чадлаас илүүтэйгээр хайр сэтгэл аз жаргалыг сонгосон гэхэд Айра ах Ангийн сонголтыг зөв байсан гэж хэллээ. Нөгөө талд Соко, Тоф хоёр газрын хааны өргөнд хүрэх гэж байхад нь Дайлигийн хүмүүс газрын хааны генералуудыг нэг нэгээр нь баривчилж байхдаа тааралдав. Удалгүй манай хоёр газрын хааны сэнтэ дээр очиход Мэй, Тайли хоёртой таарлаж тулдах гэж утсан ч дийлдэхгүй баригчлаа хөрхий. За үүний дараа Лонфен гарч ирээд Азуулаг баривчлах тушаал өгсөн ч Дайлигийнхэн Азуулагийн тал руу гурвж газрын хаан тусыг бүгд нь эзлэн аав. Болор агуу дотор Катара Зукотой анх удаага хүн шиг ярьсны дараагаар ямар их зовлон үтснийг нь ойлгож урд нь муу хүмүүстээр бодож явдаг байсан та уучлалт төсөв. Тэгснэ бүр болоогүй хөө. Катара өөрт нь байгаа маш өвчтэй ангаах усаар нүүрнийх нь муухай түлэгдсэн сөрөгийг идэх санал тавихад Зуко зөвшөөрөв. Ийхүү манай хоёр яг сайхан учраа олох гэж үжитэл Анг, Айра хоёр хүрээд ирдэг ба Зуко ч яагаад ахыгаа аватартай хамтарсанд нь гайхаж гарав. Үүний дараа Айра ах Анг, Катара хоёрыг зугтаалгасныхаа дараа Зукод хэлж байгаа юм. Чи одоо урдийнх шигэ хүн байхаа байсан Зуко. Одоо чи өмнө нь хизээж байгаагүйгээрээ их хүчтэй, ухаантай, эрх чөлөөтэй болсон. Яг одоо чи хөв давлангийнхаа салаа замын уулзуур дээр ирээд байна. Чи одоо хаашаа явах вэ? Сонгох ёстой. Зөв зам руугаа явахыг сонго Зуко гэж хэлвэ. Гэвч яг энэ үед Азуула Дайлигийн хүмүүстэй орж ирэн аавгах Айрог баривчсныхаа дараа хэлж байгаа. Зуко, энэ бүхэн арай оройтойг байна. Чи одоо хүртэл аавынхаа хайр халамжийг буцаан авах боломж байсаар байгаа. Тэгхийн тулд надтай нэгд гэж хэлчихэд явдаг уу? Тэгэхдээ Зуко аавгахынхаа үгийг дагах уу эсвэл Азуулагийн үгийг дагах уу гэдэг маш хүндхэн сорилттой үлдлээ. Ингээд ангийн төгсгөл ойртоход Азуула Анг, Катара хоёрын араас хурж ирэнгүүтээ барих гэж үзвэ. Эхэндээ энэ тулаанд Анг, Катара хоёр маш давуу талтай байсан ч удалгүй Зуко гарч ирэн Азуулагийн талд орон хамтдаа тулдж эхлэв. Энэ хооронд Дайлигийн хүмүүст баригдсан ч Тоф шинээр сусан төмрийн жидээ ашиглаж байгаад газрын хаан Соко хоёрыг суллаа. Түүний дараа манай гурав иргэн хаан сэнтэ дээр ирэн Тайлиг хөдөлгөөнгөө болгосны дараагаар хааны хайртай Баавга Боског аван гарав. Энэ үеэр Анг болор агуу тулдаж байхдаа Азуула Зуко хоёрыг арай барахгүй байсан тул бэлтгэл хийн аватарын төлөвтөө оров. Гэсэн ч яг энэ үеэр нь Азуула Анг руу шууд аянгийн шид ашиглан дайрахад Анг газар тэрхийн унаж үхлийн ирэмдээр очлоо шүү. Ийхүү Ангийг яг баригдлаа гэж үтэл авгах Айра гарч ирэн Анг, Катара хоёрт зогтох боломж өгснөөр өөрөө баригдан үлдлээ хөрхий. За үүний дараа манай хэд газрын хаантай цуг Баасын Сэнгээс зогтааж явах үед Катара Ангийн шархыг шид тусаар эмчилж чадсанаар Анг үхлийн ирэмгээс буцан ирэв. Харин Азуула Зукогийн хамтаар газрын улсыг эцэст нь иргэшээлдээ аван 100 жилийн дараагаар эцэст нь нэг газрын ус норон унав. За энэ дүрээд авдрын 20 дугаар бүлэг өндөрлж байна. Дараагийн бүлгэрээ эх 7 хоногт уулзтлаа. Түр баяртай. Хүлээж байгаарай. За ингээд та түрхэн зурааснараа танд нэгэн сайтыг танилцуулъя. Энэ бол Задлан цэгийн сайт байна. За энэ сайт нь ямар учиртай вэ гэхээр ийм 4 төрлийн хичээл байгаа. За эхний хичээл нь YouTube Secrets House буюу та YouTube руу YouTube-ийн тухай бүхнийг мэдмээр ивэл маш дэлгэрэнгүй бүрэн цогц 13 бүлгээс бүрдсэн 50 гаруй хичээл байгаа. Үнэхээр сонирхолтой. За дараагийн 2 дахь хичээл бол камерын өмнө өөрийгөө харуулах хичээл байгаа. Мэдээж та YouTube хийж байгаа бол камерын өмнө чөлөөтэй ярьж сурах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ 4 бүлэг хичээл дээр бол бүх арга техник дасгал гээд маш хэрэгтэй зүйлийг багтаасан бөгөөд та бол шууд өөрийгөө нээж бусдын өмнө итгэлтэй ярьдаг болно. За удаа хичээл нь бол thumbnail master class байгаа маа. Мэдээж хэрэг та видео хийлээ гэж бодоход хүнд үзүүлэхэд бол thumbnail буюу түлхүүр зураг маш сайн хийж сурах хэрэгтэй байгаа. Үүнд мэргэжлийн параметрээр маш энгийнээр дизайны үндсэн элементүүдийг ойлгоод хэрхэн сайн thumbnail хийхийг заасан байгаа. Thumbnail сайн байж ч хүмүүс таны видеог үзэн шүү дээ. За дараагийн хичээл нь эвлүүлгийн урлаг байгаа. Энэ нэг бүлэг эвлүүлгийн хичээл дээр бол Adobe Premiere Pro програм дээр хэрхэн эвлүүлгийн үндсийг ойлгож дүрсээ цэвэрлж дууныхаа хэмнэлт харуулan өнгө тавьж гайхалтай видео эвлүүлэг хэрхэн гаргах талаар заасан анх шатны хүмүүс зориулсан ийм хичээл байгаа. Тэгэхээр та бүхэн энэ 4 хичээлийг Задлан цэгийн сайтаас үзэж болох нь байна. Мэдээж хэрэг үн хямдарсан байгаа шүү. За одоо та ингээд контент өргөжлөлөөр үзээрэй.